Өнөөдөр болсон нийт шүүгчдийн чуулганаар шүүхэн сахилгын орооны 4 шүүгч гишүүнийг сонгосон бол улсын хурал үлдсэн 5 гишүүнийг сонгон шалгаруулж томилно. Мөн шүүхийн ерөнхий зөвлөлийн 5 гишүүнийг сонгох хүлээлт бий. Шүүхийн тухай хуулийг хэрэгжүүлэх бүтцийн энэ байгууллагыг хэдийд бүтэн болгох сонгон шалгаруулах ажлын явцын талаар улсын хурлын хууль зүйн байнгын орооны дарга Бямб Цогтоос дараах тодруулгыг авлаа. Ерөөсөө л улсын хурлаас батлсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд шүүхийн хуулийг бид баталсан. Зорилго нь бол ард түмний дунд одоо нэр хүнд унчаад байгаа шүүхийг яаж шударга болгох вэ? Хоёрдугаарт нь тийм үү шүүхийг яаж тийм үү бие даасан болгох вэ? За гуравдугаарт нь тийм үү шүүгчийг яаж тийм үү хараат бусаар үйл ажиллагаа явуулдаг болох гэсэн зорилго агуулсан. Энэ хүрээнд л одоо шүүхийн хэрэг зөв шүүхийн сахилгын орны одоо нэр дэвшинд асуудал ярь бид нар ярьж байгаа. За энэ процесс бол одоо ажлын хэсгийн гишүүд эх 7 хоногт үндсэндээ бол энэ 7 хоногт тодорхой одоо тийм хууль зүйн байнгын орны санал болох хүмүүсээ бол нэр дэвшүүлж ажиллагаа хийгдэх бах. Дүүний дараа бол хууль зүйн байнгын орноос нээлттэй томилгооны сонсгол зарлагдана. Нээлттэй томилгооны сонсгол дээр ажлын хэсгийн гишүүдийн гаргасан тийм үү нэр дэвшүүлж гаргаж ирсэн хүмүүс нь үнэхээр одоо тийм шалгуур хангасан хүн байна уу үгүй байна уу гэдэг дээр дахиад ард иргэдээс хэвлэл мэдээлэл олон нийтээс мэдээлэлүүд авагдана. Түүнийхэн дараа томилгооны сонсгол нээлттэйгээр хийж томилгооны сонсголын дараа хууль зүйн байнгын орны хуралдаанаар оруулж түүний дараа улсын хурлын чуулганд оруулж томилогдно. Ингээ бодох юм бол үндсэндээ бол одоо бидэнд бас нэг сар орчмын процесс байх. Тэгэхээр энэ үндсэн хуулийн байгууллагын хувьд сахилгын хороо бол өнөөдрийн шүүхийн шинтгэлгийн гол шүүхийн шинтгэл хяналт тавих гол бүтэц гэж бол харж болох уу? Яг болно тийм. Шүүхийн ерөнхий зөвлөл бол тийм үү? Ямар хүнийг шүүхч болох вэ? Мэдлэгтэй, чадвартай, туршлагатай, дадлагтай шүүхч чадах нь үү гэдэг тийм үү? Сонгон шалгаруулалт хийдэг байгууллага шүүхийн ерөнхий зөвлөл. Шүүхэн сахилгын хороо бол тийм шүүгч нарын гаргасан тийм үү? Ёс зүйн болон сахилгын мэрэгжлийн тийм үү? Цаашлаад бүр одоо тийм иргэний одоо тийм үү? Хуулийн хүрээнд хариуцлага тооцох байгууллага. Өөрөөр хэлэх юм бол шүүгч нарыг шүүдэг байгууллага. Шүүж одоо хариуцлага тооцох уу, тооцохгүй гэдэг шийддэг байгууллага. Энэ үднээсээ бол үндсэндээ бол одоо нэгэн одоо том одоо тодорхой чиг үүрэг өгөхөй байгууллага. Шүүгч нарыг шүүдэг байгууллага гэж ойлгож байна. Шүүгч нарын шүүгч нар болов сахилгын орооны гишүүд. Сахилгын ороог маш сайн бүрдүүлж чадсанаар өнөөдрийн шүүхийн реформыг нэлээд сайн урагшлуулах нь л гэж харж болох юм. Тийм хүлээлт өг. Тийм яг зөв. Тэгэхээр шүүхийн тухай хуулинд бид нар тийм үү шүүгч нарт хориглох, хязгаарлах заалтуудыг маш тодорхой зааж 40 заалтаар. За тэр 40 заалт дээрээс нэмээд тийм үү сахилгын орооны гишүүд нь өшөө илүү олон заалтаар илүү үүрэг хүлээж ирэхэ хязгаарлуулж байгаа. Хориглож бас үйл ажиллагаанд хориглогдож байгаа. Тийм болохоор тэр 40 заалтаар үнэхээр одоо шүүгч нарт тийм үү алдаа гаргаж үгүй юу гэдгийг л сахилгын орооны шийдэх. Өөрөөр хэлэх юм бол урд нь бол толгойг нь нилээд өнгөрч болдог байсан, алдааг нууд наргалууд өнгөрөөж болдог байсан. Шүүгч нар шүүхийн ёс зүйн хороо тийм шүүгч нарын алдааг тий хайцаалдаг юм байсан бол одоо тийм боломжгүй болсон. Хөө хилцэх хугацаатай болсон. Иргэдийн гомдлоо тийм шүүхийн сахилгын орооны шийдвэр гаргадаг болсон. Ийм болохоор бол үндсэндээ бол шүүгч нар алдах эрхгүй болж байгаа. Шүүгч нар алдаа гаргах юм бол алдаа нь хинэш одоо тийм хараанс мултрах боломжгүй болчих. Энэгээр шүүхийн сахилгын орооны маш хариуцлагатай байгууллага. Энэ хууль маань бол хэрэгжүүлэхэд хуулийг амлиулахад одоо манай шүүгч нар болон сахилгын орон шүүхийн хэрэг зөвлөлийн гишүүдээ одоо чин шударга тийм үү хариуцлагатай ёс зүйтэй ажиллаа хийж хэрэгжүүлэх одоо тэгжээж энэ хууль маань амьдралд үр дүн өгөөч шударга шүүхтэй бол гард түмний одоо хүсэл биелнэ. За энэ хүү шүүхийн тухай хуулийн дагуу шүүхт өрд нь ардчлал бий болж байна. Шүүхийн шинтэглэлийн хүрээнд энэ амрын чуулганаар шүүх байгуулах тухай хууль хэлэлцэнэ. Өнөөгийн шүүхүүдийн тойргийн журмаар байгуул